авилга албан тушаалын гэмт хэрэг гарах шалтгаан нөхцөлийг арилгаж, бүх шатанд авилгатай тэмцсэн хүний эрхийг хангаж, нийтийн эрх ашгийг хамгаалах зорилгоор засгийн газраас 2023-аас 2024 оныг авилгатай тэмцэх жил болгон зарласан бөгөөд хууль эрх зүйн шинжилгээг эрчимжүүлж, төрийн үйл ажиллагааг нээлттэй ил тод болгон иргэд олон нийтийн оролцоо хяналт тавих боломжийг өргөжүүлэх зорилт тавин ажиллаж байна. Энэхүү зорилтын хүрээнд бид нэн тэргүүнд авилга албан тушаалын гэмт хэрэгт оногдуулах ялгын бодлогыг чангатгах, өршөөл үзүүлэхгүй байх өөрчлөлтийг эрүүгийн хувьд оруулах хуулийн төслийг санаачлан боловсруулж, улсын их хурлд өргөн мэдүүлсэн нь 2022 оны 12 дугаар сарын 16-ны өдөр батлагдсан хэрэгжиж эхэлсэн. Мөн эрх мэдэл албан тушаалын байдлаа уруулан ашиглах, хэл ахуйд авах, үндслэхүү хөрөнгөжих гэмт хэрэг үүлдсэн улс төрд нөлөө бүхий этгээдийг хорих халаас хугацаанаас өмнө сулрахгүй байхаар оруулсан эрүүгийн хуулийн өөрчлөлт улсын их хурлын чуулганы хуралдаанаар эцэслэн батлагдахад бэлэн болоод байна. Авилгатай тэмцэх гол арга замын нэг бол төрийн үйл ажиллагааны нээлттэй ил тод байдал бөгөөд энэ хөрөнд улсын их хурлаас бүртгэлийн багц хууль, захмийн багц хууль болох нийтийн мэдээллийн ил тод байдлын тухай хууль, хүний хувийн мэдээлэл хамгаалах тухай хууль, захим гарын үсгийн тухай хуулийг шинжилсэн найруулгыг 2021 оны 12 дугаар сарын 17-ны өдөр баталж, эдгээр хуулийн хэрэгжилтийг зохион байгуулан амжилттай хэрэгжүүлэн ажиллаж байна. Үүний үр дүнд Монгол улс нэгдсэн үндэсний байгууллаас гаргадаг захим засаглалын индексээр 18 байраар урагшилж чаджээ. Бизнес эрхлэгчдийг дэмжих, хөрөнгө оруулалтыг татах, эрх ашгийг хамгаалах үүднээс хууль тогтоомжийн төсөл боловсруулахад ил тод нээлттэй байдлыг хангах, тэдний оролцоог хангах, батлагдсан хууль тогтоомжийг сурталчлах, мэдээлэлээр хангахад чиглэсэн өөрчлөлтүүдийг хууль тогтоомжийн тухай хууль тусган хэрэгжүүлж байна. Улсын их хурлаас 2016 онд баталсан авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийн хэрэгжих хугацаа 2023 онд дуусаж байгаатай холбогдуулан авилгатай тэмцэх цогц арга хэмжээг агуулсан авилгатай тэмцэх үндэсний хөтөлбөрийг шинээр баталсан бөгөөд хөтөлбөрийг хэрэгжүүлэх төлгөөг энэ чуулганаар батлуулахар засгийн газраас боловсруулж байна. Нийтийн эрх ашгийн төлөө авилга албан тушаалын гэмт хэргийн талаар мэдээлж байгаа шүгэл үлээгчийг хамгаалах, урамшуулах, шүгэл үлээгчийн эрх зүйн байдлын тухай хуулийн төслийг засгийн газраас санаачлан боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлээд байна. Эрдэнэт үйлдвэр, эрдэнэс 5 толгой, 5 толгой болон бусад төрийн өмчит компанид шургасан хулгай дээврийн гол шалтгаан нь муу засаглал, нээлттэй бөгөөд ил тод бус олон нийтийн хяналт сулугатай холбоотой юм а. Ийм төрийн болон орон нутгийн өмч түүний хяналтыг сайжруулах, чөлөөд өрсөлдөөнийг зах зээлийн зарчмаар нь явагдах боломжийг бүрдүүлэх, компаний засаглалыг дээшлүүлэх, ил тод байдлыг нэмэгдүүлэх, төрийн өмчийн хяналтыг хэрэгжүүлэх, төр бизнес эрхэлж хувийн хөвшилтэд өрсөлдөхгүй байх, өндөр зардлаар төрийн өмчит компанийг ажилуулахгүй байх эрх зүйн орчныг бүрдүүлэх зорилгоор төрийн болон орон нутгийн өмчийн тухай хууль, төрийн болон орон нутгийн өмчит компаний тухай хуулийн төслүүдийг улсын их хурлд өргөн мэдүүлээд байна. Хаан төрийн өмч байна, тэнд хулгай тасрахгүй байна. Хяналтгүй, эзэнгүй төрийн өмчийн менежментийг сайжруулж байж, төрийн өмчийг өөрийн хувийн өмч мэт зарцуулдаг төшмдөөсөө салж байж бид авилгыг ялах болно. Монгол улсын экспортын 93% нь уул уурхайн салбар бөгөөд энэ салбарыг ил тод болгох нь авилгын эсрэг тэмцлийн гол зорилт юм а. Олон улсын байгууллагаас хийсэн авилгын судалгаагаар манай улсын эрдэс баялагын буюу ашигт малт бол газрын төсний салбар нь авилгад өрсөлдөхөөрөө хамгийн өндөр үзүүлэлттэй байна. Ийм засгийн газраас олборлох үйлдвэрлэлийн ил тод байдлын тухай хуулийн төслийг боловсруулж улсын их хурлд өргөн мэдүүлэхээр төлөвлөж байна. Эрхэм гишүүдээ, засгийн газраас авилгатай тэмцэх үйл ажиллагааг манлайлж 5 иш ажиллагааг хэрэгжүүлэн ажиллаж байна. Үүн тухайлбал шүүл ажиллагааны хүрээнд ажлын хэсэг баасан гараг бүрийн 9-12 цагт засгийн газрын иргэд олон нийтэд харилцах 11-11 төвд ажиллаж иргэдтэй уулзсан утсаар мэдээлэл авч байна. Өнөөдрийн байдлаар 1000 орчим иргэн санал хүсэлт гомдлыг холбогд хууль хяналтын байгууллагад шилжүүлж гомдол мэдээлэл дүн шинжилгээ хийн
Иргэд хувийн өвчлийг чирэгдүүлж, хүн суртал гарган, авилга үүсгэх нөхцөл бүрдүүлж байж болзошгүй салбар байгууллагуудад шуурхай арга хэмжээ авч ажилласан. Шүүр ажиллагааны хүрээнд төрийн алба, төрийн өмчийг шимэгчтэй салах шүүр ажиллагааны хүрээнд төрийн албан хаагчийн хууль ус томлогооны талаарх мэдээллийг холбогдох сувгаар хүлээн авч зөрчлийг илрүүлэх ажиллагааг хийж байна. Шүүр ажиллагааны үр дүнд 3387 байгууллагын 3159 албан тушаалтанд хамаарах нийт 6278 зөрчлийг илрүүлсэн бөгөөд өвнөөс 1334 албан тушаалтанд мэдэгдэл хүргүүлж 481 албан тушаалтныг үүрэгт ажилласан чөлөөлж бусад 1344 албан тушаалтны зөрчлийг арилгуулах арга хэмжээг зохион байгууллаа. Түүнчлэн төрийн албан хаагчийн хууль ус томилгоотой холбоотойгоор шүүр гав цэгэмэн цахим хуудсанд 1050 гомдол мэдээллийг хүлээн авсан бөгөөд үүний 353 төрийн байгууллага төрийн өмчлөлт компанидах хууль ус томилгоо 304 нь хууль албан тушаалын тодорхойлолтонд заасан мэрэгжлийн болон мэрэгжлийн ур чадварын шаардлага хангаагүй 184 төрийн албан хаагчийн ёс зүйн дүрм хим химжээг зөрчсөн этгээдийг албан тушаалд томилсон мэдээлэл эзэлж үлдсэн нь бусад хууль бус томилгооны талаарх мэдээлэл байна. Шувуу ажиллагааны хүрээнд Интерпол болон олон улсын эрүүгийн цагдаагийн байгууллагын улаан булант зар мэдээгээр 22, хөх булант зар мэдээгээр 70, нийтдээ 92 этгээд эрен сурвалжлагдж байсан бол 2023 оны 11-р сарын 16-ны өдрийн байдлаар Интерполын улаан булант зар мэдээгээр 4, хөх булант зар мэдээгээр 50, нийт 54 этгээдийг олж тогтоосоо. Үүнээс мөрдөн шалах байгууллагаас олж тогтоож Монгол улсад авчирсан 11, сайн дураараа хэрэгээр шийдвэрлүүлэхээр ирсэн 14, нийтдээ 25 этгээдэд холбогдох хэрэгт мөрдөн шалах ажиллагаа явуулж байна. Интерполын шугамар эрен сурлагч байгаа үлдсэн 38 этгээдээс байгаа газар нь тогтоогдсон 24 этгээд байна. Интерполын улаан булан зар мэдээгээр эрен сурлагч байгаа нийт 10 этгээдийг шилжүүлэн авахар эрхцүүн тусцаа харилцан үзүүлэх гэрээ болон хамтын ажиллагааны тухай харилцан ойлголцын санамж бичгийн хүрээнд тухайн улсын хууль сахиулах байгууллагад албан бичиг хүргүүлж хамтран ажиллаж байгаа бөгөөд цаашид оршин сууга усан тогтоогдоогүй 14 этгээдийг эрен сурвалжлах ажлыг эрчимжүүлэн ажиллаж байна. Шилжүүлэн авах ажиллагааны хүрээнд авилгын гэмт хэргийн хохирлыг барагдуулах хүрээнд 2023 оны 9-р сарын байдлаар 131.8 тэрбум төгрөгийн хохирлыг нөхөн төлөөлөд байна. Үүнээс гадаад улсаас Монгол улсад 12.2 сая ам долларын хөрөнгийг буцаан авчраад байна. Шил ажиллагааны гол цөм бол нийтийн мэдээллийн тухай хуулийн хэрэгжилтийг хангах асуудал юм а. Уг ажлын хүрээнд нээлттэй мэдээллийн нэгдсэн систем шилэн гавцаг МН захим системийг ашиглалтанд оруулж үндэсний хэмжээнд шилэн индексийг зарлан иргэд олон нийтийг нээлттэй мэдээлэлээр ханган ажиллалаа. Түүнчлэн яам агентлаг аймаг нийслэлийн хэмжээнд үйл ажиллагаа явуулж байгаа 123 төрийн болон төрийн өмчөд өмчийн оролцоотой мэдээлэл харилцагч байгууллагатай холбогдож инфо шилэн цэг гавцэгэмэн цахим шуудангаар 550 гаруй багц мэдээллийг хүлээн авч системд байршуулад байна. Шил ажиллагааны системийг 2023 оны 3-р сарын 27-ны өдөр ашиглалтанд оруулснаас хойш өнөөдрийн байдлаар нийтдээ 39 төрлийн 970,355 мэдээллийг байршуулж нийтдээ 5.4 сая хандалт аваад байна. Авилгатай тэмцэх нь зөвхөн төрийн хийх ажил биш, бүх нийтийн хил үйл хэрэг бөгөөд авилгатай тэмцэх үйл ажиллагаанд иргэд, иргэний нийгмийн байгууллага, хэвлэл мэдээллийн бодит оролцоо үр дүнтэй хяналтыг бэхжүүлэхэд онцгой анхаарах ёстой. Энэ чухал авилгатай тэмцэх ажлыг иргэний нийгмийн байгууллагатай хамтран хэрэгжүүлэх чиглэлийг баримтлж, энэ талаар бодлогын баримтчиг хууль тогтоомжид баттан бэхжүүлж байна. Авилгатай тэмцэхэд парламентын улс төрийн мандалал онцгой ач холбогдолтой гэдгийг зориуд тэмдэглэж байна. Зандан шатар даргатай улсын их хурлаас улсын их хурлын хяналт шалгалтын тухай хуулийг санаачлан баталж, энэ оны ихээр хөгжлийн банкны сонсголыг амжилттай зохион байгуулсан бол одоо ирэх сард нүүрсний хулгайтай холбоотой
нотлохоор эмтгийг шинжилэн судлах сонсголыг хийх гэж байна. Үүний үр дүнд дампуурах шахсан хөгжлийн банк өнөөдөр санхүүгийн хувьд хөлдөөрөө бат зогсож саяхан өөрийн хөрөнгөөр 500 сая ам долларын бондын төлбөрөө барагдууллаа. Мөн түүнчлэн авлигатай тэмцэх чиглэлээр авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээнүүдийн үр дүнд эдийн засаг тогтворчин төсвийн тэнцэл ашигтай гарч цалин хөлс тэтгэр нэмэгдэх боломж үрдсэн бөгөөд ганцхан жилийн өмнө 2.5 тэрбум ам доллар байсан валютын нөөц 4.1 тэрбум ам доллар болж нэмэгдээд байна. Эндээс иргэдэд шууд хүрсэн гол үр дүн бол цалин тэтгэврийн нэмэгдэл юм а. Тэтгэврийн доод хэмжээг 500 мянган төгрөг болгож мөн үүн дээр 101 их найр төгрөг зарцуулж нийт ахмадуудын авчуд тэтгэрийг 10% нэмэгдүүлэхээр боллоо. Түүнчлэн засгийн газар 2023 оны 5-р сард Грегэ бондын өрийн үлдэгдэл 368.7 сая ам долларыг бүрэн төлж барагдуулсан нь 2021 онд Credit Suisse банкны 60 сая ам доллар, Мазала бондын 136.8 сая ам доллар, 2002 онд Чингис бондын 136.8 сая ам долларын өрийг төлж барагдуулсан засгийн газрын бодлогын үргэлжлэл болж байна. Оюурдны тэргуулсан засгийн газар өнгөрсөн хугацаанд нийтдээ 5.9 их найр төгрөгийн өр төлбөрийг бүрэн төлж барагдуулснаар 2020 оны эцэст дотоодын нийт бүтээгдэхүүний 62.3% хүрээд байсан өрийн дарамт 44.3% хүрч буурсан байна. Эрхэм гүчүүдээ, авлигыг өөгшүүлж буй нэг хүчин зүйл нь иргэнд биш, даргад хяналтгүй ирэх болгосон хууль журам юм аа. Шударга ёсыг нэхэж буй ард иргэдтэйгээ засгийн газар хамт байна. Авлигыг таслан зогсоож хариуцлага нэгсэн ард түмний шаардлагыг засгийн газар дэмжиж ажиллах болно. Харин иргэдийн авлигыг жигшиж буй чин хүсэл, дарга нарын дураараа аашилдаг байдлыг таслан зогсоох хүсэл дээр ашиг хонжоо гаргаж, авлиг хулгайгаа нуух, хариуцлагаас зугатах, иргэдийн чөлөө үзэл бодлыг төөрөгдүүлэх санаачлалыг дэмжихгүй бөгөөд эвлэрэхгүй. Та бид удахгүй нүүрсний хулгайтай холбоотой сонсголыг парламент дээр нээлттэй их гэж байна. Монголын ард түмний өмч болох байгалийн асар их баялгаас хулгайлсан авлигчдын үнэн нүүр царай энэ үеэр ил болно. Авлигчд зовлон дээрэ нэгдэж байна. Тийм ч учраас авлигчдын ард түмний хилэн шударга үннээс айж нэгдсэн зохион байгуулалтанд орж олонний анхаарлыг сарниулан нийгмийн тогтворгүй байдлыг хүрэх замаар сонсголыг зогсоох, тасалдуулахыг санаархаж байна. Монголын ард түмэн авлигын эсрэг тэмцэлд ялах болно. Баярлалаа.